Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өөрийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад ил нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддог шүү дээ. 200 г алтантай. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юм а гэж үгд. Айц тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчихлээр улам муу болт юм бэл. Хинич таних санжийн баярлага. 2 жил болоод ажиллах гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. хэдв. Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй хүнтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаагүй юм. Орой минь үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор төрийн соёрхолт түүхч доктор Д.Өлзийбаатар гойрог дээрээ байгаа. Танд орой минь хүргье. Сайн байцгаана. За та түүхч хүн. Тэгэхээр битүүрийн ярилцлага түүхээс эхлэх нь зөв байх гэж бодож байна. Гэхдээ Монголын түүхийг бүгдийг нь ярил мэдээж цаг хугацаа хүрэлцэхгүй. Тэгэхээр аливаа улс орн түүхээсээ сургамж авах ёстой. Тэгэхээр манай өнгөрсөн түүх бидэнд ер нь ямар сургамжийг өгүүлж сануулдаг юм болов? Манай монголчууд шиг юм баялаг түүхтэй тийм түүх дэлхийн түүхийг бичиж бүтээсэн артан ер нь гараа 5 3 дотор штэ. Тэгэхээр энэ түүх чинь зөвхөн нөгөө бахархал омогчлоос гадна хамгийн гол нь сургамж. Тэр түүхээсээ сургамж авсан ард түмэн хамгийн ухаалаг ард түмэн байдаг. Бидний ингээд туулж өнгөрүүлсэн түүхийг хараад байхад энэ сургамж тал дээр их маш их бага анхаарч ирсэн. За. Ерөөсөө л эзэн төрнийхээ үеэс ахуулаад өмнөх хаадынхаа түүх дуршлаг энийг их бага анхаарсан. Харин түүхээс сургамж авч түүнийг үйл хэрэг болгосон хүн бол манай эзэн Чингис хаан. Өөр нөгөө хүний үеийн одоо шаниугийн түүхийг яриа сууж идэх хүн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр хүн бол өмнөх түүхийн сургамж ач холбогдлыг сайн мэдчихийж. Ийм учраас мянган жилийн өмнөх түүхээ сэргээж яриа сууж байгаа. Тэгсний дүндэнд бид нар их улс байгуулж дэлхийг эрхшижээ. Харин энэ түүхэн сургамж хаадынхаа үйл сайн муу үр дагаврыг ухаараагүйгээс нөгөө олон алдаанууд гарч ирсэн. Энэ алдаа нь ерөөсөө л Монгол улс жижигрэх, бутрах, ноёрхлоо алдах, улмаар харийн ноёрхолд орох, тусгаар тогтнолоо алдах хүртлийн үр дагаврыг л дагуулж явдаг. Ийм сургамж л харагддаг. Тэгээ энийг бол манай түүх харуулдаг. Тэр байтугай зөвхөн Монголын чууд Монголынхоо түүхээс сургамж авах биш. Манай түүхээс энэ бусад улсууд сургамж авч шít. Тухайлбал яаж хүчрхэг болсон монголчууд. Монголчуудыг хүчрхэг болсны нууц юу байна гэд дэлхийн нийтээр судалж. Одоо Америкийг үндэслэгч эцгүүд ихтжил үндсэндээ монголчуудын хүчрхэг болсон түүх, шашны асуудлыг нь шийдэж ийсэн түүх эдгэрийг үлгэрч болгож авсан түүх байж шít. Тэгэхээр чин бидний энэ туулж ирсэн түүхэн замнал маань зөвхөн бидэнд үлгэр жишээ болох төдийгүй дэлхийн олон улс орнуудад үлгэр жишээ болж байна. Эзэн төрийн яаж нурдیں۔ Юунаас энэ учир шалтгаан юу вэ? Алтан ордны улс яагаад нурсан юм? Юан улсаас монголчууд яагаад хөгдөж гарсан юм? Ил хаант улсын монголчууд яагаад далайн шашинд ороод исламжаад уусаад алга болсон юм? Энэ бол дандаа түүхэн судлагдахгүй Монголын түүх боловч өнөөдөр дэлхийн нийт ач холбогдолтой байгаа юм. Түүхэн сургамж. Түүхэн сургамж энд л оршиж байна. Монгол улсын за Мандан Бадарч явсан нь яг юутай холбоотой байх вэ?
А яг тэрнийхээ эсрэг одоо унан дороотож хаглан бутраад одоо ингээ юу юучгүй болсон. Бус иргэшилд орсон. Үе нь бас юунаас болсон бах вэ? Та довчхон базаж хэлвэл энэ хоёрыг. Мандан бадарч явах үеийн гол шалтгаан бол ерөөсөө эв нэгдэл. Эв нэгдэл сахилга бат. Энэ чинь нэг хүчрхэг байдлыг бий болгосон. А бууран доройтсны үндсэн шалтгаан бол бутрал, хагарал, эрх мэдлийн төлөөх шунал, эд мөнгөнд давтах байдал ил байгаа. Тэгээд энэ хамгийн би нэг жишээ хэлээ л та зүгээр. Чингис хаан их улсаа байгуулахдаа хатуу чанд цахилга баттыг бий болгосон. А өмнөх өөрийнхөө төрийн байгууллагуудаас эрс шинжилэл хийж цоо шин улс Монгол гэдэг үндэстэн бий болгосон. Тэр ховгийн байгуулалтын халаад нөгөө мянгатыг системийг бий болголоо шүү дээ 1900. Энд бол ерөөсөө хамаатан садан ач хүргэсэн хүмүүсийн асуудал биш. Хэн хүчрхэг байсан, хэн улстай чадвар зоргоо зориулсан, хэн үнэнч байсан, хэн шударга байсан эрх мэдэл хуваарсан. Тэгээ энэ бол Чингис хааны Монголын их эзэнт гүрэн үүсэн байгуулагдах үндсэн нөхцөл болсон. Сахилга бат. Чингис хааны үед их Монгол улс оршин тогтнож явахад уруулт байгаагүй. Сахилга алдах явдал байгаагүй. Бид өөрсдөө ч тэрийг бий болгож чадсан. А бусад улс орнуудад ч гэсэн энэ байдлыг бий болгож чадсан. Тийм учраас монголчуудын энэ үе чинь нөгөө Монголын их амар амгалангийн үе. Пакс Монголика гэж яриад байдаг. Одоо тэрнээс хойш бол ийм байдал дэлхийн ертөнцид тогтоогүй. А бидний бутарсан, жижигэрсэн энэ шалтгаан бол ялалтандаа хит их бэлорсон явдал байсан. Бидэнтэй энэ тэнцэж дайтах хүч байхгүй болсон бас монголчуудтай. Тэгээд бид хоорондоо дайцсан. Алтан ордны улс, ил хаадын улс хоорондоо дайцсан. Дандаа Чингис хааны хөр сад нар шүүд. За тэгээд ордны ялзралд автсан. Юан улсын төр ялзарсан. Нөгөө хүчрхэг байдлаа зугаа цэнгээ, тансаг байдал, амар хэлбэр байдал, эд мөнгө, эрх мэдлийн төлөө хөрсөлдөөнөөр солилцсон. Ингээд бид унтсан. Тэгэхээр энэ түүхэн үйл явц чинь тэгээд цикл хэлбэртэй дандаа давтагтаал явдаг л та. Энийг л бид сургамж гэдэг. Эрх мэдэлд бялуурч эд хөрөнгөнд шунсан одоо яг тэр үе Монголын түүхэнд хичнээн удаа давтагдав. Өнөөдөр бас л давтагдаад ах шиг санагдах юм. Ерөөсөө Чингис хаан түүний залгамжилсан өгөөд за тэгээ гуйг мөнхийн үед бол энэ хүчрхэг 4 хаадын үе байгаа шүү. Ховлын хааныг туслах. Энэ үед болвол нэг үндсэндээ 60-70 жил үргэлжилсэн. Энэ бидний яг энэ Чингис хаанаас хойш залгамжилсан энэ үед бол бидэнд монголчуудын донд энэ хаадын эрх мэдлэгнүүдийн донд эд ямбанд шунах, эрх мэдэл тэмүүлэх, сахилга бат алдах энэ зүйл бол байгаагүй. Одоо жишээлбэл өгөөд хааны үед бол асар их өглөг тараадаг байлаа шүү дээ. Монголчууд бол олзонд зарим хүмүүс тэгж бичдэг юм. Бидний монголчууд олз хайж, баялаг хайж явж дайтаж дэлхийг эзэлсэн гэдэг. Бидэнд тийм шаардлага байгааг. Бид түр өөрийнхөө дайсныг хөөж явал үндсэндээ энэ их газар нутагт хөлөрч гисэн. Тэн цууршиж амьдрий онгодан жил болъё гэсэн зүйл байгаагүй шүү дээ. Тураасан баялгаа бид монголчууд хураадаг, тараадаг. Тийм ч учраас Монголын их эзэнт гүрний үед Монголд эзлэгдсэн улс орнууд монголчуудад маш хүндэтгэлтэй ханддаг байсан. Шашныг нь хүндэтгэж үзсэн. Тэгвэл өгөөдөө хааны үед чинь Жүгэний түүхэндээ бичсэн байдаг. ертөнцийг байлдан дагуулгачийн түүхэн. Хаа байсан одоо Багдадаас өгөөдөө хаанд хурж ирж охид 10 охины охинтой инж гуугаад гуйлагч өвгөн ирж исэн байд. Тэр нь тэргээр нь алт мөнгө ачиж өгөө явуулсан байд. Замдаа нас орж харна. Заавал хөргөж өгөө гэд одоо зэргүүдтэй даалгавар өгөөд тэр охтуудад нь яг хөргөж өгсөн байдаг. Энэ бол агуу зүйл шүү дээ. Энэ бол олон одоо ийм жишээнүүд би бүр маш олныг шивэний номонд дурдж бичсэн байд. Гуйгч мөн адил хаан болсныхаа дараа энийг хааны санг бид яг гэж хураах юм. Энд эд мөнгө
авдраа алт савыг бид нар хураагаад юу хийж чадчих юм. Тийм учраас энийг ард түмний итгэлийг олох, сэтгэлийн засах зориулна. Хааны санг бүр 2-3 удаа тарааж өгсөн байдаг. Тэгээд дундурдгүй их сантай. Жишээлбэл энэ. Тэгэхээр энэ онцлог бол энэ монголчууд хүчрхийг байлгаж ирсэн. Ховлын хааны үеийн одоо энэ түүний нөлөө өнөө хүртэл өнөөгийн одоо энэ зүүн хятад болон зүүн Азийн орнуудад нөлөөлсөн байна шүү дээ. Бидний өмсөж байгаа дээл хувцснаас ахуулаад олон соёл энэ үеэс л хойш үрж ирсэн л дээ. Асар их том соёлын өв, улс төрийн соёлын өвөг монголчууд бас үлдээсэн. Өнөөгийн Орос орны үндэс суурь бол монголчуудын байгуулж өгсөн суурь баг. Алтан ордон улс. Өнөөгийн энэ нэгдсэн хятад улсын үндэс суурь бол өмнөх улсууд нь өрдөө биш. Зөвхөн Монголын байгуулж өгсөн Юан улс байгуулж исэн Юан улсын энэ үлдсэн орон зай дээр өнөөгийн хятад оршин тогтнож байгаа. Тэр хүчрхэг байдал нь өнөө хүртэл нөлөөллөө шүү. Хятадууд бол өөрсдөө хязгаарч өөрсдөө нэгтгэж чадахгүйсэн. Энийг одоо түүхчд бичиж байна. Өнөөгийн Орос орон хүртэл тэр үеийн одоо алтан ордны эзэмшилд байсан үеиг шиг нэгдсэн Рус байгуулж чадахгүй байсан. Өнөөгийн Иран, одоо Перс энэ улс орнуудын улс орнуудын соёл гэтлээ дэше гарч чадахгүй байсан. Ийм олон зүйлүүд бий л дээ. Тэгэхээр эн чинь бидний нөгөө түүхэнтэй хандах хандлага өөрчлөх, хүндэтгэх, сургамж авах, өөрсдөө хүнддэх үзэлтэй холбоотой. Тэгээ би бол яг энийг энэ лүү нэг төдийлөн нөхдүүд анхаарал хандуулахгүй байна уу? Эсвэл бас нэг анхаарлыг хандуулахгүй байна уу гэж боддөө штэ. 90 оноос хойш түүхийг үзэх үзэл, 90 оноос өмнөх түүхийг үзэх үзэл бол хооронд нэлээд өөр болсон л доо. Ялангуяа би социализм үед чинь бид нар бол түүхээ өгөөсөгдөг, үл тоодог, уудахтай зүйл гэж үздэг, их хүндэтгэлгүй ханддаг байсан. Чингис хаана харгас байлдан дагуулагч, цуст ярахч гэж нэрлэдэг. Тэгвэл 90 оноос хойш байдал өөр болсон л доо. Хаана хүндэлдэг, хайрладаг, дээдэлдэг тийм түүхээ харахыг үздэг болсон. Гэхдээ хангалттай биш. Үл ойшоосон хэлбэр одоо хүртэл байгаа л. Бид нар монголчууд бол түүхээрээ амьдрахгүй, түүхээ яриад цээжэд илдэж явах цаг 21-р зуунд бишээ гэж маш их ярьдаг болсон л доо. Тэгэхээр бид нар өнөөдөр түүхийн сургамжаа авахгүй байгаад ивэл яах вэ? Түүхээ огт мэдэхгүй байгаад ивэл яах вэ? Нэг дорны нэг гүн ухаан байна шүү дээ. Аливаа ард түмнийг алга болгоё гэвэл туулж ирсэн түүхэн замналыг мартуулчих. Тэр түүхийн арилгачих, шатаачих. Энэ л зүйл шүү дээ. Тэгэхээр түүхээ мэдэхгүй ард түмэн өөрийгөө хэмбэ гэдгийг мэдэхгүй. Бахархах амгших зүйл байхгүй шүү дээ. Хэний ч соёлын өмнө буугаад өгөх тийм бэлэн сэтгэл зүйн хөрстэй ард түмэн болно л гэсэн үг. Бусдыг маш амархан аялдан дагна, бодлогод нь автаж уусна, өөрийн гэсэн үндэсний их оронч үзэл бахархах зүйлгээ болчих. Ерөөсөө ард түмний бахархал чинь түүх, өөрийнх нь хэл, тэгээ соёл зан заншил байгаа шүү. Таны үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр тавьсан илтгэл би уншиж үзсэн л дээ. Өөр бас зарим газруудад тавьсан биз. Тэгээ эндээс нэг сонирхолтой зүйлийг асууя гэж утсан. Бид нар үндэсний аюулгүй байдал гэж яриад байдаг. Үндэсний аюулгүй байдал гэж яриад байдаг. Гэтэл үндэсний аюултай байдал гэж яг юуг нь хэлдэг? Тэгээ үндэсний аюулгүй байдал гэдэг бол ерөөсөө тусгаар тогтнолтой холбоотой, хүчрхэг байдалтай холбоотой байна. Тэгэхээр үндэстэн аюулгүй байж ич оршин тогтно шүү дээ. Гаднаасаа ч тэр, дотроосоо ч тэр. Тэгэхээр үндэстнийг аюултай байдалд оруулдаг гол зүйл нь юу вэ гэхээр гадны довтолгоон, дайн самуунаас гадна дотоодын зөрчил самуун байх. Энэ бол үндэстний нөгөө аюулгүй байдлыг солируулах, үндэстний аюултай байдалд хүргэх хамгийн гол хүчин зүйл. Тэгэхээр яг энэ утгаар би тэр илтгэлийг тавьсан. Ер нь бидэнд одоо их Монгол улс байгуулснаас хойш те 1206 онд их хан улсаа байгуулснаас хойш монголчууд ер нь үндэстний аюултай байдалд хэрхэн орж исэн бэ? Түүний учир шалтгаан
юунд орших вэ гэд. Тэгээ ингээд түүхэн үйл явцуудыг хайгаад үзэхээр яг л дотоодын зөрчил гарч ирж. Бид түрүү ярьжсэн нөгөө Монголд гадаадын дайсан байхгүй. Биднийг дийлэх хүч байхгүй болцсон дэлхийд даяараа. Нийлээд тэмцээд монголчуудыг унгаж чадахгүй байхад бид монголчууд яагаад дотоод хүчин чадалд суларцсан юм бэ? Тэгээ үзэхээр зөрчил гарч ирж. Тэгээд ямар зөрчил вэ гэдээ үзсэн. Манай нөгөө их эзэн Чингис хаан дүү хасартайгаа зөрчсөн зөрчил энэ ер нь бол монголчуудыг хожим сулруулахад гол нөлөө үзүүлсэн байна гэдэг. Яг тэгэхээр нөгөө алтан ургийн ноёд хасрын удмынхны хоорондын зөрчил баг. Тэр бид нар мантгаа хатан нас түүхээс мэдэн шүү дээ, тийм ээ. Өнөө бол таан, өнөө бол дуан мантгаас эцэн тэ сууя гэд гоохот мантгаас эцэн хатан хасрын өртөө сууж болохгүй гэд өөрийнхөө харь сэтгэлээс татгалзаад Монгол төрийн нөгөө бат их байдлыг бодоод Батмогт аяа хаантай дэр нэгтгэдэг. Тэгэхээр энэ үйл явц чинь юу харуулж байна гэхээр зөрчлийг харуулж. Алтан ургийн угсаа заламжлалтай хасрын үр сад мөнх тэмцэлдсэн. Ерөөсөө одоо тэр Пеодлын Боттрлын одоо хүнд хэцүү үеийг хүртэл тэмцэлдэж ийж алтан ургийн ноёдыг үндсэндээ бараг хөөс тэмтэрж ийж Батмогт аяа хаан ганцаараа шахуу үлдчихийж энэ зөрчил алгуулсан. Тэг үр дүн нь Монгол суларсан. Бас зүч цагаадын нарын удам хоорондоо зөрчилсөн. Тэг хааны 4 хүү хоорондоо зөрчилдсөн. Зүч цагаадаа зүч чинь зүч тулын 2 өгөөдөө цагаадаа 2 тал болоод энэ хоёрын зөрчил бол яг ажим нөгөө Монголын тогтож исэн эзэнт хөрөн сулрах хаан ширээ булаацалдах эрх мэдлийн төлөөх тэмцэлд энэ эдгээр зөрчил гарч ирсэн. Энэ нь бас л нөгөө хаан ширээ сулрах гол нөхцөл боллоо шүү дээ. Яг энэ үед чинь нөгөө дөргөн хатан агуул хамиш гэх мэтийн төрд эмхтэй хатад гарч ирж Монголын түүхийн энэ үйл явцдаг сөрөг нөлөө үзүүлж хаан ширээний төлөөх тэмцлийг хурцдагсан. Тэгэхээр энэ дотоодын зөрчил гэдэг чинь яг ингээд хаан засаглалын үед ингээд угсаа заламжлах хэлбэрээр яваад идэг болвол хожим үед одоо дунд үеийн түүх, шинэ үеийн түүхэнд өөр хэлбэрүүдээр ингээд илрээд явна. Одоо та түүхч хүн ингээд бүх түүхийг ингээд хараад дүгнэхэд 90 оноос хойш одоо өнөөдрийг хүртэлх Монголын улс төр яг тэр түүхийг давтж байгаа ч юм уу? Яг адилтгах одоо эсвэл бүр илүү хор хохиролтой байгаа ч юм уу? Тийм дүгнэлт танд байдаг уу? Их сонирн буух бах та. Тий, ер нь сонирн буудаг. Одоо яг тэгээд энэ чиглэлийн юм харж үзэл яваад байна л да. Тэгээд зарим нэгэн үйл ажиллагаанд оролцож байна. Яагаад гэвэл монголчууд энэ 20 дугаар зуунд тусгаар тогтнолоо олж аваад одоо яг нэг 100 гаруй жил болж штэ. Манжаас салчаад. Тэгээ энэ 100 жилд одоо бидний аршин амьдарч байгаа энэ хугацаанд монголчуудын ганц гол юм нь яаж энэ олж авсан энэ тусгаар тогтнолоо хадгалж үлдэх вэ гэдэг тэмцэл. Тэгээ үүн дээр байж байгаа засаг маань ямар байх вэ гэдгийг төлөө л ингээд тэмцэлсэн юм түүх байна. За яагаад бид сулраад тэгээд энэ 11 онд чадан ядан тусгаар тогтнолоо зарлаад тэгээ их гүрнүүдийн бодлогын дүнд 2-3 хуваагдсан юм бэ гэсэн юм том асуудал байдаг шүү дээ. Бид Лэгдэн хааны түүхийг мэднэ. Монголын хамгийн сүүлчийн их хаан. Нэгдсэн удирдлагад одоогийн хэлээр хэлбэл нэгдсэн удирдлагаар хангаж ирсэн сүүлчийн их хаан л да. Тэгээд тухайн үед Лэгдэн хааны удирдлагын дор орохгүйгээс гисэн ийм бие даасан феодлуудын тэмцлийн үр дүнд хааны засаглал үндсэндээ унсан. Лэгдэн хааны чинь манжнаар дард сүнөөгөө өгнө шүү дээ. Монголчууд өөрсдөө Лэгдэн хааныг зохиж хүчин сулруулсан шүү дээ. Харчин орчны одоо муухай нагийн өдр зохиод одоо Лэгдэн хааны хүч сулрлаа.
бараг бидний лөө давталж болно гэсэн зүйл яриад Манжин хааныг зэрэглүүлсэн шүү дээ. Тогтоож шинэ өдөр самдаг шүү дээ. Тий. Нэгдэн хаан төгнөр зүхтдэг. Хөхнөрд очиж зэрэгэ бэхжүүлж аваад эргээд энэчтэй дайдах юм үйл ажиллагаа хийсэн юм л дээ. Тэгэхээр яг тэр үед чинь энэ гадны улс төрийн бодлогод монголчууд өртөж эхэлсэн үе байгаа юм. Монголчуудын дотоодын энэ ботрал самуу хагарлыг манж гэдэг шинээр хүчрхэгжиж байгаа улс гарч ирээд ашигласан. Манж нар монголчуудыг өөрсдөө энэ улс төр цэргийн бодлогодоо татаж оруулахдаа энэ нөгөө монголчуудын эрх мэдлийн төлөөх, эд мөнгөний төлөөх шуналтай байгаа байдлыг шууд ашигласан. Манжид дагаар орж ирсэн Манжин хаанд дагсан энэ ноёд пёдлуудыг асар их цалин пүнлүүгээр хөхүүлийн шагнасан. Үүнд нь монголчуудыг автсан. Лэгдэн хаан ч гэсэн өөрөө Мин улсыг Манжаас хамгаалж байгаа энэ хан хэрэн болж байгааха үчинд Мин улсаас салин авдаг байлаа шүү дээ. Манай үе төршөөс. Эхлээд 13 мянган одоо мөнгө авдаг байсан. Сүүлдээ Лэгдэн хаан би одоо энэ үн хөлсөө нэмэгдүүлнэ гэ 23 мянган лам мөнгө Мин улсаас нэгсэн бид. Залин нэмээ. Тэгэхгүй танах одоо баяллаа би манчтай нийлэн шүү. Тэгэхээр нэг хэсэг манжнаар өгөхгүй байж яснаа 23-ыг 80 мянган лам болгож нэмэгдүүлж өгсөн. Аманд нь багтахгүй. Санснаас нь нэгснээс нь хэд дахин илүү өгж байгаа биз? Тийм байна. Нэгсэн шин харамжийн. Тийм байна. Одоо үндсэндээ гахуул шүү дээ. Авилга 23 мянган авъя гэхдээ 80 мянган өгч чинь шүү дээ. Лэгдэн хаан дугуй болно. Дугуйлсан. Тэгэд энэ үйл явц чинь Монголын хүчийг сулруулсан. Энэ ийм үйл явц давтагдаал байна. Тэгэхээр энэ завшааныг ашиглаад манжнаар Монголыг хэсэгдлээд 120 жилийн хугацаанд монголчуудыг ээлжийлжлэн эрхэндээ оруулсан. Тэгэхээр монголчуудын эсрэг ер нь манай манжнаар тэр манай өмнө төрөгчч тэр эзлэн төрөмгийлэх энэ өөрийн мэдл болох бодлого дээрээс яардаггүй шүү. Маш хүлээцтэй. Айжуухан. Маш их ухаалаг бодлогын үр дүнд. Ер нь өөрийнх нь соёл сэтгэлгээний тем юм л та ер нь те. Мангуан энэ бичсэн ямхын онол гэж ярьдаг шүү дээ. Удаан хүлээх. Хэдэн жил ч хүлээж чадна. Мянган жил ч хүлээж магадгүй. Ганцхан бодлого нь өөр юм болох. Тэрэндээ л хүрэх явд. Тэгэхээр чинь энэ үндсэндээ манай өмнөд төрч чинь 2000 жил хүлээж ийж манай өмнөд Монголыг авсан шүү дээ. Хүнүүгүй үеэс хойш тооцвол. Хүнүүгүй үед эзэлж чадахгүй болох байхдаа ар өвөр хүнүү гэж хүнүү нарыг хооронд нь бас агаруулж ягаад өмнөд хүнүүгийн хүчээр одоо умрад хүнүүг нь бод цохиулж өөрөөсөө их нөгөө зогсоож ирсэн. Тэгэхээр яг энэ бодлого чинь хизээд хэрэгж дууссан юм бэхээр цагаан армиас хойших би одоо Монгол шүд 1949 он үрсэн шүү дээ. 1949 онд бүгд найрамдах хятад ард улс байгуулагдж байж манай одоо говийн өмнөх хэсэг бидний ярьдаг өвөр Монгол маань таслагдаад бүгд найрамдах хятад ард улсын автономит орон улс болж хувирсан. Энд чинь одоо үндсэндээ сая 300 мянган км квадрат нутаг байгаа шүү дээ. Манай өнөөгийн сая 500 мянган чинь 50%. Тэгэхээр энэ ийм бодлоготой бид нар тэмцэлтэж ирсэн. Олон мянган жил. Тэгэхээр энийг чинь хэн юу өгүүлж байдаг юм гэхээр манай түүх л өгүүлж идэг. Түүх хэлж өгж идэг байхгүй. Манждагаар орчихсон, манжаа иргэшээлд орсон, түүнээс гарах гээд одоо 4 км эхэлж ярьдаг энэ 11 оны тэмцэл эргээд нэг толгойтой нэг удирдлагаар орцсон үедээ босч ирсэн бид. Монголчуудыг манжнаар иргэшээлдээ байлгаж байхдаа 4 хантай байлгалаа штэ. Түшээ тан, Сайнаян хаан, Засаг тан, Сэцэн хаан гэх тийм үү. Эрх мэдэл ижил бүхий 4 хаан байгаа. Чуулган дөрүүл чуулгантай. Чуулган нь Манжин хаан захирдаг. Эзэн нь Манжин хаан. Тэгэхдээ Монголд эзэмшиж байгаа хүн нь бол дөрүүл ижил эрхтэй.
Гэтэ яг гоо хүн түшээ тан илүү эрх мэдэлтэй гэдэг юм. Нөгөө Алтан уургийн хаан залуумжлах ёсоор тийм. Түшээ тан ахмадна гэж ярьдаг. Гэтэл энэ үед чинь засаг тан түшээ тан хоёр хоорондоо бас л муудалцаал хагаралдаал ингэж энэ тэмцлийнхээ үр дүнд өмнөд хойд нутгаа алдсан шүү дээ. Дөнөөгийн Бурят байгаль нуурын Орион Бурятын нутгаа энэ тэмцлээс болж алдсан. Дотоодын тэмцлээс болж. Тэгээ энэ чинь одоо энэ хаант Орсын Ермакууд төрж ирэл үндсэндээ нэг зэвсэг дээрэмчт маягийн хүмүүс нэг хүч гаргалгүйгээр л үндсэндээ биднийг эзэлчихлээ шүү дээ. Засагтан түшээтэн хоёр хүчээ нэгтгсэн. Галдан бошигт нар одоо ингээд энэ эвдрээгүй. Ийм байвал Монгол бас өөр байх зөндөө олон болцол байсан л та. Тэгэхээр одоо бид нар 76 толгойтой. 76 гишүүн маань 70 сургуулаа зөвхөн мөнгө эрх мэдэл эрх ашиган дээр нэгддэг. Бусад үедээ дандаа хагардаг. Төрийн эрх мэдлийг шууд авдаг. Авилга хийх хуулийг одоо ингээд ёстой нэг юм бүх салбарт нь ингээд сайхан дэлгэрүүлээд өгчихсөн. Яг л ийм үед бид нар амьдраад байна л. Тэгэхээр одоо би яг таны саяны ярьдаг тэр баг хаадын үе Чингисийн хүүхдүүдийн тэмцэл, хаан ширээний төлөөхтэй. За одоо сүүл үеэс манжин даралт байсан гэл дөрвөн хантай байсан гэл ингээд л сонсохоор яг л давтагдаа. Өнөө манай үе тусгаар тогтнолоо алдахад маш ойрхон ч байгаа юм шиг. Ямар ч үндэсний ив нэгдэл байхгүй. Ингэж л харагдаад байгаа. Одоо миний нэг боддог зүйл үүд. Тэр үндсэн хууль таанц, үндсэн хууль засаглалын үйл санаа явж штэ бид нар тийм ээ. Хаан засаглахгүй. Хуулийн дээр одоо амьдрья гэдэг одоо орчин үеийн нөгөө арчлан засаглалын зарчмууд байна да. Тэгээ энийг чинь монголчууд 11 онд бас хараад судлаад ирсэн. Хааны эрх хэмжээг хурлаар хязгаарланаа. Тэгээ сайн оюун хаан намнан сүрэн Оросд очоод дөөмийн үйл ажиллагаатай танилцаад тэгээд Монгол дээд доод хурал энэ төр байгуулад ажиллагаагаа эхлүүлээд явлаа штэ. Гэхдээ нэгдээд гарч ирсэн богд хааны нөлөө нөмөр дор тэр хэрүүл зогсож иж монголчууд тусгаар тогтнол олсон. Богд хааныг хаан ширээнд залж яхад 11 онд түшээ тан дашнам босч ирж исэн удаа биш дээ. Энэ яхаараа төвд бараг зайгуул төвд Монголын хаан болдгийн. Алтан уургийнх биш. Би Алтан уургийн яг хаан залгамжлах ёстой хүн байна гэдэг. 26 настай хүн байсан л да түшээ тан. Номоор бол тийм Алтан уургийн Чингис хааны зарчмаар бол тийм ээ. Гэтэл тэр үед цаг өөр болчихсон. Дашнамыг түшээ тан дашнамыг хүмүүс хүлээж авах. Түшээ тан дашнам болсон болвол эргээд нэг хангуудын эвдрэл эхлэх байсан. Богдын зэрэг том дашны нөлөө Монголын нөгөө үзэл суртал оюун санааны байдал бүх юм өөр болцсон байлаа шүү дээ. Цэрэг зэвсэглэх чадвар манжийн үед чинь бүр алга болоо тийм. Манжид шилжчихсэн. Манжийн төрийг хамгаалаад Монголын цэрэг тэнд байсан хар тамхины дайнуудад байлдал явж илаа. 8 гүрний эсрэг монголчууд байлдаж явсан. Эндээ бид нар бол нөгөө номхон дараа суугаал хонио хариулаад ингээ тайван амгалан манжаар ингээ хаалгачаад амьдарч илэн шүү дээ. Тэгэхээр энэ үйл явцыг бол монголчууд олж харахтаа ер нь үндсэн хууль таан засаглал байх хэрэгтэй гээд одоогийн энэ үжил санаанд хоошоо уламжилж яваад 24 он хүртэл явсан байдаг. Тэгэхээр манай хойд хөршийн зүгээсчдэр одоо явуулдаг нэг бодлого байдаг л да. Тэр хойд хөршид коммунистэн тогтож гин үү, хаан засаглалын тогтож гин үү гол биш. Ер нь Монголоос энэ өмнөд хойд хөршийг их хайж идэг. Бид жижигхэн биш шүү дээ. Өнөө хэрч гисэн бид нэр энэ хоёр хөршийг бас айлах чадвартай баг. Өнгөн дээрээ бидний хоцрогдсон эдийн засаг шал буурай гэж бодож байгаа боловч цаад айгүй том тэр түүхийн айдас байж идэг. Тийм ч учраас бидний дунд нөгөө хар яриагаар яригдж идэг шүү дээ. Монголчуудыг 5 сая хөргөж болохгүй гэсэн хөршүүдийн бодлого байдаг юм лээ. Тийм учраас ингээд болон болгодог юм гинлээ. Нэгтгэдэг юм гинлээ. Ерөөсөө бодлогон тэр. Тэгээ яг тэр хэрэгжсэн 24 он үндсэн. 24 оны анх дугаар үндсэн хуульд Монголын засаглалын хэлбэрийг заахтаа дааж унтан хэмээх ерөнхийлөн захирагчгүй бүгд найрамд улс байгуулна гэдэг. Бүр бичсэн шүү дээ анх дугаар үндсэн хуульд. Тэгэхээр чи нэг өдөр төгсчгүй хаан өгцсөн. 24 оны 5 сард богд хаанаас сурцсан. Бодоогийн санаа болвол
Английн тэр зарчимтай адилхан үндсэн хуульд хаан засаглалын хэлбэр манад ингээд байгаад байвал тохирно гэж үздсэн. Тийм ч учраас яг энэ үзэл санааныхын үүднээс бодог хуучин хаан засгийг сэргийлэх гэж 22 онд буудаж орж байгаа байхгүй. Тэр чинь өөрөө шинжлэгч хүн шүү дээ. Тэгээд гол нь засаглалын өөр хэлбэр ярьж байхад те нөгөө яг нөгөө комментэрний явуулсан бодлого л да. Тэрний цаана юу байсан гэхээр Монголыг нэг захиргаанд оруулж нэгдчихвэл эдгээр бүх Монгол нэгдэх том аюул байна. Буря төрөөд дээр нүүр Монгол за тэгээд та мэддэг бүх Монгол туурхтан дээд Монгол нэгдэх аюултай. Жирөөсө бүгд богдын соёл дагна гээл 11 онд чиг том төрхрөн хөдөлсөн хөдөлгөөн болсон шүү дээ. Өөр Монголын 49 хүн баг их нэгдсэн. Тэгэхээр ийм үйл явц явагдахаас сэргийлээд монголчуудыг бол нэгдсэн удирдлагатай байлгахгүй бодлогыг л 20-од оны энэ үеэс эхэлсэн. Тэр байтугай 24 оны энэ үндсэн хуулийн дараа төрийн удирдлага бол нам төвтэй тогтолцоороо шилжиж эхэлсэн. Ардын нам, Дамбад оржийн удирдлагын доор ингээд бид нар энэ чинь 24-өөс 28 оны үеийг нөгөө шинжлэгчдийн үеэд нэрлэдэг шүү дээ. Тэгэхээр Дамбад орж бол ардын намын дарга байсан. Тэгэхээр намын даргыг тойроод монголчууд нэгдээд эхэлсэн. Амаргуй, Цэрэнд оржгуй, Атанбаатаргуй юу байна бүгдээрээ нэгдээд эхэлсэн. Намын даргын дор, Дамбад оржийн удирдлагын дор. Тэрийг 28 оны 12 дугаар сард баруунтан гэж цоллож албан тушаалаас нь зайлуулад комментэр нь Монголд ирж хурлаа хийсэн бүр үндсэндээ. Төрийн эргэлт хийсэн. Намын хурал дээр. Тэгээд энэ Дамбад оржийн буюу одоо бидний ярьдгаар тэр баруунтны чиг баримжаа баримтдаг бүх хүний албан тушаалаас нь зайлуулад Дамбад оржийн намын удирдлагаас нь авч хаяад тэгээд намын удирдлагад ижил эрэхтэй 3 нарийн бичгийн дарга гэж гаргаж ирсэн. Нам дарга байхгүй. Гурвуулаа ижлэхэн удирдлагатай тийм байна. Гурвуулаа ижил лөөмбө элдв очрол усан шараа өнтер гэдэг. Талцаж вэ гэсэн бодлого юм биш. Ерөөсөө тэнд хэн дээр ч ороод ямар ч шийдвэр гаргуулж гарын үсгс оруулж байна. Яг ижил эрэхтэй баг. Намын даргагүй. Тэгэхээр чи энд нэг юм яваад байгаа ч тийм байна. Тий. Тэгээд ингээ 30-аад оны үйл явц бол яг энэ нөгөө төрийн тэргүүнтэй холбоотой юм байна. Тэгэхээр Лэгдэнгийн үед Лэгдэн хаан ингээд боторсон хүмүүсээ барьж чадахгүй алдж яхад Лэгдэнд хятад төшмөл ирж танах 5 толгойтой болсон. Нэг сүултээ. Манайх нэг сүултээ. Нэг толгойтой 5 сүултээ. Танах хүчрхэг байдлаа алдсан. Танах одоо чадахгүй. Бид дийлэн, бид дадлана хийсэн юм болсон гэж тавлж байгаа юм шиг хэлсэн мэт шүү дээ. Тэгэхээр яг энэ нэг хааны захиргаанаас гарснаас хойш бид ингээ газар нутгийн алдаа жижигрээд явсан 20 дугаар зуунд уламжилж ирсэн. Энийг одоо хүмүүс сайн мэддэг. Бид харин өөрсдөө сайн мэдэхгүй байхгүй. Анзаарахгүй. Ийм байсан юм шиг бодоод. Тэгэхээр нэг шугамаар ингээ хөөгөөд аваад үзэхээр өөр дүр зураг гараад байна. Тэгэхээр яг энэтэй холбогдоод саяны нөгөө чиний асуудаг 76 толгой гэсэн зүйл байна да тий. Тэгээ яг энэ 92 оны баталсан үндсэн хууль бол мэдээж хэрэг сайн хууль тийм үү. Бид үнэхээр түүхэндээ байгаагүй эрх чөлөөтэй ард түмэн болсон шүү дээ. Бидний хамгийн том одоо олсон ололт бол хүний үндсэн язгуур эрх, төрлөх эрхийг хуульчлан томхоглож чадсан агуу үндсэн хуулиа хүн чөлөөт өмчийг чөлөөтэй болгосон тийм үү. Өмчлөх эрхийг баталгаажуулсан, хэвлэн нийтлэх эрхийг бат зөндөө олон сайхан юм байна. Тэр бол бүгд мэднэ. Нэг зүйл бол засаглалыг одоо тэр нэг хяналт тэнцвэржүүлэлтийн зарчмаар төрийн удирдлагыг авч явах нь зүйтэй гэсэн энэ бодол санаа хит автснаас өнөөгийн энэ хэн нь хэнийг удирдаад хэн биднийг удирдаад байна гэсэн ийм асуултын тэмдгийг ард түмэнд авчираа тавьчих шиг байна. Удирдлагын хувьд хариуцлага хүлээдэг тийм сайн засаглал, сайн одоо хүчрэгд төр байхгүй болсон. Ерөөсө төрийн сайн төр одоо чадамжтай төрийн чинь мөн чанар нь бол нийтээр хүлээн зөвшөөрөгдөж чаддаг, хариуцлага хүлээж чаддаг ийм механизм бүрдсэн төрийг сайн төр, чадамжтай төр гэж үздэг. Тэгэхээр яг манад энэ алдагдсан байдал харагдаж байна.
Тийм учраас ард түмэн энэ өнөөгийн парламентын байдлыг хүлээж авахгүй шүү дээ тийм үү. Нэг тэр хүлээж зөвшөөрөхгүй. Одоо жишээ нь парламентэд бол за яг хуу үндсэн хуулиараа бол хэн нэгэн иргэн бие даа нэр дэвших эрхтэй. Тэр нь нээлттэй байдаг. Гэхдээ нам төрөө барьдаг тийм үү? Хамгийн олон судал авсан нам төрөө барьдаг. Гэтэл намын дарга буюу намын даргыг тойрсон хэсэг бүлэг хүмүүст хязгааргүй хэрэг мэдл ирээд байна л да. Тэд нар хууль тогтоох хэрэгтэй байна. Гүйцэтгэх засаглалыг авсан байна. За гүйцэтгэх засаглал хууль тогтоох хэрэг мэдлэрээ далимдуулаад одоо хууль хяналтын байгууллагуудыг авцсан байгаа байхгүй. Энэ нь өнөөдөр Монгол хүн болгон дургу. Тэгсэн мөртлөө эннээс яаж гарах арга зам олохгүй байх шиг байна. Тэгэхээр өнөөдөр парламентын засаглал уу, ерөнхийлөгчийн засаглал уу гэдэг хоёр үндсэн асуудлыг тойрч нийтийг хамарсан маргаа эхэлж байна л да. Тэгэхээр та энэ хоёр зүйлийн хоёр тогтолцооны алийг дээр гэж боддгоо. Тэгээд яагаад гэсэн асуултанд хариулж өгөөч. Тэнд одоо жоохон дэлгэрэнгүй ярих хэрэг болчихвол цаг маань яах вэ? Юу болчихвол богисож байгаа. Цаг одоо бид хоёр 30 минут л байна да. За юу яах вэ? Энийг яг ярихыг нь бас нэг юм жоохон түүх хүндсэн асуудал гарах хэрэгтэй юм шиг байна. Монголчууд социализм үед нам төртэй төрийн тогтолцоогоор явж ирсэн гэж ярьдаг шүү дээ тийм үү? Тэр нь одоо авторитар удирдлагатай дарангуулын засаглал байсан гэд. Тэгээд цойболсон дарангуулагч, Цэдэнбал дарангуулагч тийм ээ. Гэтэл яг ингээд би одоо товчилж ярихаар ярий да. Нэг түүхийг аваад үзэхээр цойболсон тойроод ард түмэн нэгдсэн байна. Цэдэнбалыг тойроод ард түмэн нэгдсэн байна. Одоо ч тэр улбаа байдаг тийм. Одоо ч үрдэл сайхан ярьж байгаа үстэй тийм. Цойболсон бол мэдээж хэрэг одоо яргалын 30-40 оны зөндөө юм бий. Тэгэхдээ Монголын тусгаар тогтнолтой холбож цойболсон Монголын ард түмэн цагаатгаж ирдэг. Тэр цусаар гараа угаасан хүн л дээ. Тэр гараас нь цус тусдаг хүн мөн. Гэхдээ энэ нөгөө бидний өнөөгийн одоо энэ сая 500 дээр амьдарч байгаа монголчуудыг тусгаар тогтнолсон бүрэн эрхт улс болох энэ замыг нээж өгсөн хүн гэж бидний. Цэдэнбал даргыг тэрийг баталгаажуулж өгсөн юм хүчрхэг удирдагч гэж одоо ярьж. Нэг хэсэг хараа зүгсэн л дээ 90-аад оны ихэр тийм юу ч болгосон. Одоо бол эргээд магтаж байна. Өөр хүндж ойлгож байна л да. Тэгэхээр Цэдэнбал даргын үед түүний удирдлаганд байсан зөв намын систем, ер нь улс төрийн дэглэм систем нь монголчуудыг өнөөгийн хөгжил төвчдийн тавцан дээр аваад ирсэн. Нөгөө тусгаар тогтнохынхоо өмнөхөн байсан ядуу, бичиг үсэггүй, соёлгүй, хаагдаа төгжигдсэн монголчуудыг чинь дэлхийн давцанд гаргаж ирээд тавьсан. Үйл шүү дээ энэ чинь тийм. Тэгэхээр эн чинь бол богинохон хугацаа 1947-оос монголчууд 1050 цагийн байдал шилжлээгээд нөгөө шинжил хөдөлгөөн эхэлсэн. Сүхбаатарын талбайгаас эхэлсэн байдэн шүү дээ. Бас бэлэгдэлтэй. Төрийн ордноосоо эхэлсэн өмнөөс нь талбай бариад эхэлсэн. Тэгээд Улаанбаатарыг шинжилээд тэгээд 3-5 жилийн төлөвлөгөөнүүд хийгээд ингээ огцом нөгөө бүтээн байгуулалттай он жилүүд төр орсон л доо. Энэ үйл явц чинь ямар төвшөнд хийгдсэн бэ гэхээр Монгол ардын хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дарга Цэдэнбал гэдгийг ардын хурлын төрүүлэгч нь 2 албан соёлын минер ажилласан шүү дээ 54 оноос хойш. Өмнө нь бол цойболсонгийн үед нам 2 дугаар байранд байсан. Зас ерөнхий сайд 1 дугаар байранд байсан. 2 дахинтай оролттой байлаа шүү дээ. Цэдэнбалын үед сүүлд 54 56 оноос өөрөө засгийн эрхийг авснаа. Ерөнхий сайд бол эхлэж болоод хамгууд ерөнхий нарийн бичгийн дарга өгж байгаа дараа 2 эрх мэдлийг нэгтгэсэн юм 59 оны 56 оноос хойш. Тэгэхээр энэ их сони үйл явц явсан гэхээр нэг гарт улс төвлөрсөн байна. Ерөөсөө л эндээс ингээд амтхан харах. 2 удирдагч дарааллаад. Тий. Чи болсон Цэдэнбал. Тий. Ерөөсөө л тэнд чинь 3 толгой байгаагүй шүү дээ. Ижил эрэхтэй нөгөө 3 нарийн бичиг байгаа. 3 нарийн 76 хүн байсангүй. Намын дарга нэг л хүн тий. За яг ардын хурлын депутат 430 хүн байсан. Тэр 2 дугаар байранд. Ерөнхий сайд бол аж ахуйн дарга байлаа шүү дээ. Намын удирдагч бол тэр одоо улсын удирдагч байсан. Системийн нэг тогтсон. Энэ үедээ монголчууд нөгөө сахилгаваттай, дуулууртай, бүтээлчтэй байлаа шүү дээ. 1 сая хүн 88 онд 2 сая болчихсон. Хүн ам эрүүлжсэн. Боловсралтай болцсон.
За тэгээд дид бүтцүүд бий болцсон, аж үйлдвэрт сөдөө аж ахуй аж үйлдвэр орон болсон. Богинохоо хугацаанд нэг 40 жилд. Богинохоо хугацаа шүү дээ. 30-35 орчтой болж болно. Мэргэжилтэй ажилчин хүчин зөндөө болоо юм боллоо. Их чадварлаг үнд систем бий болцсон. Одоо тэр чадвар байж байгаа. Гэтэл бид нэр 80-аад оны сүүлчээс эхлээд энэ социалист систем тэр чигээрээ нурлаа шүү дээ. Тэгэхэд энээс илүү сайхан цаг ирнэ гэж бодсон. Үнэхээр бид нар бол тэр үед чинь хүний эрх чөлөө гэдгийг мэддэггүй те. Нүүн суух, дуртай газараа сонгох эрхгүй зөндөө л хувь хүний их маш их боогдмол ертөнцид амьдралаа шүү дээ тийм үү. Зарим нь одоо дээвргүй шорон энтер гэж биччихлээсэн л та. Тэгээ зарим социализм үед бол аймаар байсан хэцүү байсан. Нэг мэдхгүй би яг тэр социализм үед 30 жил өнгөрөөсөн хүн тэгээд дараавал шахуулаад цагдуул мөрдүүлээд байгаагүй. Би бол бүхэл боловсролоо эзэмшил дээд сургуульд хүртэл багшлал явсан л та. Миний заяа-Төрийн тийм байсан бол мэдхгүй. Гэхдээ тэр хүний язгуур үндсэн эрх гэдэг юм чинь хүний зандаа цаанаас нь өдөөж чадах ч идэг юм л. Тийм ч учраас энэ 90 оны үйл явцыг бол монголчууд нийтээрээ өрхөж хүлээж авсан шүү дээ. Тэгсэн. Тухайн үед яг албан тушаалд байсан хүмүүс аргагүй ирэхэд нэг эсэргүүц янз бүрийн болсон баг. Тэгтэл буу зэвсэг бараал алыг ядаа ерөөсөө юм болоогүй шүү дээ. Тэгээгүй. Чирэн дээрээс бууг өгтөн тэгэл буугаал яваад өгсөн шүү дээ бүгдээрээ. Зарим нь бол энэ дээрээс үлхэхдэл гарсан урал дээр ардчлалын холбооныхоо орж ирлээ. Хурал хийлээ гаргаал явуулсан. Араасаа өшөглүүлэл гарч ирсэн. Өшөглүүлэл гарсан. Тэрийг мэдэн шүү дээ. Цаг үе ийм болсон. Тэгэд бидний тэр цаана юу байсан бэ гэхээр байгаа байдал улам сайжрал гэж утсан. Улам нээлттэй, улам эрх чөлөөтэй сайхан болно гэдэг. Яг тэр энэ сайхан сэтгэлээрээ бид энэ нөгөө шинэ үндсэн хуулиа боловсруулах ажилд орцгоосон юм шиг байна. Энэ шинэ үндсэн хуулийг боловсруулах ажилд чинь ер нь монголчууд маш их идэвхтэй оролцсон шүү дээ. Тэр үеийн сонин хэвлэл араад зах зохиос мэдэх бах те. Маш олон хүний санал бүр хувь хүмүүс хүртэл ингээл өөрсдөө үндсэн хуулийн төсөл бичиж өгөөл тэгжсэн. Тийм тэгээд 900 гаруй мянган албан ёсны санал энэ төр ирсэн. Хэлэлцсэн шүү дээ. Хэлэлцсэн те. Бүр их хурлаар тэр чинь бас өндөөж цонхот төрүүлсэн юм ярьж ил. Тэр ийм их итвэх зүтгэлтэй нийтээрээ ингээд шинэ нийгэм байгуулна гэдээ орсон. Энэ дээр биднэрт юу тулгамдсан бэ гэхээр тэр нөгөө мэдэхгүй зовлон тэр гинэн байсны зовлон л тулгарсан юм шиг байна. Гэтэ ганц Монголд биш. Ер нь энэ одоо пост социалист орнууд гэдэг байгаа тэр Чех, Унгар, Польш те бусад орнууд бүгд л ийм зовлон яг туулсан. Одоо хамгийн сүүлд чинь тэр нөгөө климагийн нэг ном гарсан та те нөгөө тоталитар дэглэмээс гажуудсан ардчлал руу гэдэг тийм. Тэр чинь одоо Чехийн жишээн төр үтсэн байна. Гэхдээ яг л тэр бүх үйл явц Монголд байсан. Бидний харин нэг гаширлаж үлдээсэн юм нэг хүний нөгөө дарангуй дэглэмийг дахин тогтчихвээ гэдэг үзэл санаа тэр нийт ард түмэнд бас байсан шиг байна. Тийм учраас одоо ч байна. Тий одоо ч байгаад их шиг. Тэр үзэл санаа нь шүү дээ. Үндсэн хуулийн тэр нөгөө төрийн байгууламж гэсэн 3 дугаар бүлгийг боловсруулахад гарч ирсэн шүү. Ер нь бол 88 онд туралдсан Монгол Ардын хувьсгал намын 5 дугаар бүгд хурлаар за ер нь байдал биш болчлоо. Яг тэр үед чинь нөгөө манай перестройк удаан байна, Батмунх дарга удаан ажиллаж байна гэх тийм их шагалт болсон шүү дээ. Тэгээд 88 оны 5 дугаар бүгд хурлаж алдартай бүгд хурал бий. Энэ хурлаар чинь үндсэн 60 оны үндсэн хууль шинж өөрчлөлт хийя гэсэн ийм асуудал яригдаад за тэгээд ардын их хурлын нөгөө сонгуул за ардын их хурлын энэ бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах энэ гэсэн олон шийдвэрүүд гарсан юм. Ер нь шинжилэгч бүгд турлаа. Тэр нь яг энэ нөгөө 90 оны хувьсгалт үйл 89 оны хувьсгалт үйл явцад авах социализм нурахтад авахцсан. Тэгээд 88 оноос эхлээд энэ шинэ үндсэн хууль боловсруулах ажил эхлээд явж исэн. Тэгээд нийтээрээ нөгөө тэр анхны тэр үеийн хуулинд чинь нөгөө тэгш одоо тэр үед чинь ардын их хурлын депутатыг нэр цохоод өгчдөг сайн хүн бол гэдэг. Тэгээд тэрийгэ болий өрсөлдүүлдэг болый өөрийг нь сонгох эрхийг олгохын зөндөө юм байгаа юм. Тэр зүйл туссан үндсэн хууль хийж итэл хувьсгал болоод тэгээд энэ 4-р үндсэн хууль шинээр боловсруулах гэсэн.
Тэгээ энэ дотор нөгөө засаглалыг хяналт тэнцвэржүүлэлтийн зарчим гэдгээр ерөнхийлөгчийн засаглалтай биш парламентын засаглалтай байхын дээр юм байна гэд үндсэн зарчмаа тохироод оруулсан мөртлөө ерөнхийлөгчийг бүх ард түмнээр сонгодог ийм зүйлийг хуульчилсан байхгүй үндсэн. Тэгээд тэр чинь яг ардын хурал дээр ирсэн Чимэдугаан өөрийнх нь нэг ярилцлага өгсөн ярианд бас байдаг. Тэр чинь өөрөө гол их барьж авсан хүмүүс Чимэдугаан. Танд одоо ямар дутагдaltaй тал бодъё доо гэсэн юм байдаг уу гэж асуусан байдаг байхгүй сэтгүүлч. Тэгэхэд Чимэдугаан хэлсэн байдаг. За хэд хэдийн юм байдаг юм а. Тэрний нэг нь энэ засаглалтын хэлбэр. Парламентын засаг уу, ерөнхийлөгчийн засаг уу гэдэг асуудал байгаамаа. Ерөнхийлөгчийг хэрвээ парламентын засаг юм бол ерөнхийлөгчийг парламентаа сонгодог болоод тэгээд яг бэлэгдлэр нь явуулъя гэсэн нэг юм асуудал гарсан юм. Тэгээд ардын хурал дээр ороход ганцхан өөрийнхөө удирдах ганц ерөнхийлөгчийг бүх ард түмнээрээ сонгож чадахгүй байсан бол ямар ард түмэн байдгийг бүх ард түмнээс ерөнхийлөгчийг сонгодог болсон. Бүх ард түмнээс ерөнхийлөгчийг сонгодог болсон энэ үйл явц бол нөгөө парламентын засаглалтай энэ тэнцүү объект гарч ирэх нөхцөлийг бүрдүүлсэн. Нэг ийм асуудал бий. Тэгээд ерөнхийлөгчийн засаглалын тэр хэлбэрийг ерөнхийлөгчийн эрх хэмжээг тогтоохдоо холбогдох хууль тогтоомжуудаар одоо өөрчилж болно гэж затсан байдаг. Гэж хэлсэн байдаг байхгүй юу? Тож уншиж яхад. Тэгээ ингээд үнэхээр харахаар энэ 92 оноос хойш өнөөдрийн одоо 2017-8 он хүртэлх хугацаанд ерөнхийлөгчийн эрх мэдлийг өргөдөг гэсэн 40 гаруй нэмэлт өөрчлөлтүүд хийсэн байдаг байхгүй юу? 40 гаруй юу? Тий. За. Тэгээд өнөөдөр нөгөө элбэг дор төрж гарсан байхгүй юу? Очор ботхоо эднийг зөв шиг байгаа багвантугаа их хоёргаа холбогдох хуулиудад л өөрчлөлт хийгээд байсан. Тэг яг нөгөө ерөнхийлөгчийн нөгөө холбоотой энэ эрх хэмжээтэй холбоотой зүйлд холбогдох хууль тогтоомжоор зохицуулж болно гэсэн залд оруулсан. Яг үүндээ үндсэн хуулиндаа ийм хэрэгцээ туулжлаа байхгүй. Яг бэлэгдэл энэ төрлийн заасан л да. Тэгээд тэр хуулийн заалтыг ашиглаад нөгөө өмнөх ерөнхийлөгчийн өөрсдөө эрх мэдэл нэмээд гисэн. Тэгэхээр одоо бид нарт ерөнхийлөгчийн засаглал хэрэгтэй юу, парламентын засаглал хэрэгтэй юу гэдгээ сонгох зөв. Тэгэхээр яг энэ байдал чинь одоо хүмүүсийг ямар засаглалтай байх вэ гэдэг том маргаан төргээд ах шиг шүү дээ. Одоо зарим нь үндсэн хууль бичсэн гадуур яваал байна те. Ерөнхийлөгчийн засаглалтай боолыг парламент 76-аас хэрэггүй байна, лоббинд автчихна гэл байна тийм. Тэгэхээр өнөөдрийн тэгээд хүчтэй одоо парламентын засаглал руу хүчтэй ерөнхийлөгчийн засаглал байх уу гэдэг. Хатна шүү дээ те. Тэгээд миний үзэхээр бол энэ би түрүү нэг түүх ярьсан шүү дээ те. Ерөөсөө монголчууд нэг хүчтэй засаглалын дор байхдаа эв нэгдэл нь бэхждэг, үзэл санаа нь тогтдог, ийм юутай ард онцлогтой ард юм байна. Та дурдаач. Тэр. Юг. Хүчтэй удирдлагын дор байхдаа тийм одоо байдаг. Манай одоо хаан Чингисээс ахуулаад би түрүү одоо хамгийн саад суудсан жишээхэд би Цэдэн болгоо хэлсэн. Тэгсэн. Цаавал сонгоо байж юм те. За одоо Дамбад орж байгаа байна. Ардын намын одоо анхны өдөр Данзангийн үед байж байна. Бодоо сайд байж байна тийм үү. За Богд хаан байна. Богд хаан. Энэ их сонин жишээ те манай түүхэнд тохиолдсон. Эдний чинь тойрч нэгдсэн өчрхийг бий болоод ахиц гараад ирсэн. Дамбад оржийн үе хэдийгээр 24-өөс 28 он богинохон хугацаа боловч монголчууд энэ богинохон хугацаанд осор олон шинтгэлүүдийг хийсэн байдаг шүү дээ ерөөсөө. Маш олон шин, маш богино хугацаанд 4 жил байгаа шүү дээ. Тэгээд бид өөрсдийнхөө онцлогтой улсаа бүр комментарентэй хэрэлдэд яваад байгаа байхгүй Дамбад орж. Комментарны захидал бичээд өөрөө биеэр хөргөж өгөөд та нарын зааварч нь бид нэр тохирохгүй байна гэж хэлж чадчих байгаа. Дамбад орж. За бас нэг хүчтэй хүн бол гиндэн сайд байна. Сталинтай одоо хэрэлдэж, муудалцаж өөрийнхөө эрх ашиг хамгаалж ирсэн хүн шүү дээ. Ерөнхий сайд байсан. Тэр үед чинь засаглал нь нөгөө намаас нөгөө төр засаг ерөнхий сайд улсаа төлөөлдөг. Болчлоо ш 3 нарийн бичгийн даргатай байсан ш. Ерөнхий сайд эрх мэддээш болчихсон. Сталинтай тэгж ам зөрсөн хүн манай Монголын гиндэнгоогоос байхгүй. 30-аад онд. Амар сайд байж байна.
ерөнхий сайд байхдаа Монгол улсын үндсэн язгуур эрх шиг бол монголчуудын эв нэгдлээ. Хүчирхэг байдал нэгдсэн Монголоо. Би энэний төлөө яллуулж байна. Би Оросын ард түмэнд хайртай. Гэхдээ зөвлөлтийн коммунистууд дургүй гэд хэлээ цааслуулсан хүн. Дараа нь гэсэн жавьсан ч гэсэн ялгаагүй шүү дээ. Сталинтай өмнөд төршийг өмнөд Монголоо алдсан та албагдал жоохон харилцаа нь муудсан хүн шүү дээ ер нь. Тэгсэн тий. Тийм. Тэгээд тэрний чүүчээр баг одоо тэнд өөрөө ахуулсан шүү дээ. Тэгэхээр ийм зүйлүүд байгаад байдаг. Тэгээд энэний ганц хожил нь юу байдаг вэ гэхээр монголчуудыг эв нэгтэлтэй байлгачдаг. Нэг зүйл дагуулад явдаг, удирддаг, хариуцлага хүлээдэг чадамжийг бий болгодог ийм л зүйл нэг гар төвлөрсөн засаглал харагдаад байна. Өнөөгийн яг ерөнхийлөгчийн засаглал янз бүрийн олон хэлбэрүүд байж болж байгаа тийм үү? Болдог. Би яг одоо яг зөвхөн өөрийн саналаар ингээ бодоод байхад энийг хяналтаа тэнцвэржүүлэлтийн хангасан юм механизмыг байж болно гэж боддог байхгүй юу? Гэхдээ энэ нэг танхимтай парламентар биш. Нэг танхимд парламентыг яг зардал баг хэмнэн тэр 76 хүний сонгож авдаг чинь зүгээр тэнгэрээс буусан тоо шүү дээ. Ер нь монголчууд хамгийн анх ер нь сонгуулийн ардчлалын систем бий бол 49 онд хийсэн болгосон. Сони шүү. Яагаад гэхээр ардчилсан дэглэм ардчилсан системийн чинь хамгийн гол шалгуур нь нөгөө бүх нийтийн сонгуулийн одоо байдал. Яг энэ утгаар наваад үзвэл Америкийн хүртлийг хожуу ардчилж хэлсэн гэдэг шүү дээ. 1820-ад оны үед байна уу тэр нөгөө бүх нийтээр сонгох хэрэгтэй болж исэн. Эмэгтэйчүүд нь арай хожууч үлээ. За хар арьст нь бүр 60-аад он бүр хурж иж чинь бас ардчилж өрчөөл хийсэн хэрэг байгаа шүү дээ. Манайх чинь бол 1944 онд бүх нийтийн тэгш сонгохт эрхийг олгосон. 44 он. 49 он сонгуулийн системийг ардчилсан. Нүдэрээ санал ил чөлөөтэй тий өх. Тэгээ 2500 хүн дутмаас нэг төлөөлөгч сонгоно гэдэг. Чи яг нөгөө төлөөллийн ардчлалын их зөв хувьдэрийг олж харсан байхгүй. Газар нутаг энэ дээрээс хамаа байхгүй. Газар нутгийн том багаар төлөөлөлж парламентэд хүн сууна гэж байхгүй байхгүй. Одоо өнөөдөр тийм яваад байгаа. Хүн амын төлөөлөл одоо их хурланд тусцсан байх хэрэгтэй. Гол нь. Тэгэхээр битэрийн цаг дуусж байгаа. Сүүлд ингээд таны ярьснуудыг ингээд дүгнээд асуухад Монгол улс аль болохоор тархаа бутархаа одоо эв нэгдэлгүй ялагдсан байсан юунаас болсон бэ гэхээр ерөөсөө олон толгойтой байснаас болжээ тийм үү? Хизээ хүчрхэг нэг гар мэт ингээд зангидсан байсан бэ гэхээр хүчтэй нэг өдөртөгчийн дор байхдаа л ийм байсан гэдгийг одоо түүх өөрөө өгүүлж байна. Ерөөсөө энэ түүхэн үйл явц харуулдаг байгаа байхгүй юу? Тэгэхээр яг бид нар чи энийг хараад тэр 2500 хүнээс нэг депутат сонгоно гэдэг 430 хүн сонгоод байсан шүү дээ. Тэр бол эргээд их одоо зөв санагдчих. Одоо 5000 хүн дундмаас нэг депутат сонгоход одоо бидний сонгогч хүн сая 900 байгаа шүү дээ. Тэгэхэд үндсэндээ 380 хүн депутат л гарч ирнэ. 400 хүрэхгүй 5000 онд. Тэгэхэд одоогийн их хурл сонгож байгаа хүмүүс зарим нь 30 хэдэн мянгаас, зарим нь 10 хэдэн мянган хүн төлөөлөл. Тэр төлөөллийн төлөөллийн ардчлалын систем үйлчилж байна гэдэг. Тэгээд бид нар чинь нөгөө лоббид автдаг, тийм олигарх бүлэглэлийн гар хөл болдог. Өөрөөсөө нөгөө сонирхлын бүлгүүдийн эрх ашигыг хамгаалдаг. Ингээд энэ сөрөг зүйлүүдийг олон номнуудад бичсэн байдаг шүү дээ. Ерөөсөө энэ бол монголчуудад хөлийн зөвшөөрөгдөхгүй улс төрийн тогтолцоо болчихжээ. Тэгэхээр энийг одоо бид нар нөгөө үндсэн хуулийн шинжилсэн найруулга хэлбэрээр юм уу, шинэ үндсэн хууль боловсруулах хэлбэрээр юм уу өөрчлөё. Тэгжээж нөгөө энэ шинтгэл энэ эрс шинжилэл чи явагдана гэд үзэж болохоор байгаа байхгүй. За ингээд манай ярилцлага дуусж байна. Бид хоёр ярьж амжаагүй маш олон асуудал байгаа боловч нэвтрүүлгийн цаг харамсалтай нь ингээд дуусж байгаа. Үндсэн хуулийн цуврал ярилцлага хэлцүүлгийг манай тэрэж зохион байгуулж байгаа. Тэгэхээр таныг дараагийн удаа нэг мэтгэлцээнд өрөөл та ирээрээ. Ирэх үү гэдээ одоо амлуулаад авд юм уу? Яг боломж гарвал ирэх. Бид нар бас нэг хамгийн хаад ганц зүйл хэлчихэд би бас хэдэн хүмүүстэй ингээ санал бодлоо солилцоод бас нэлээд төвшөнд асуудлаа яриад бас нэг юм хэлцүүлэг өргөнүүлэх гэдэг.
Тэгээ 5 6 багсаас ганцхан үндсэн хууль гэдгэр биш. Ер нь өнөөдрийн Монголын тулгамдсан нэг 5 багц асуудлын хүрээнд хэдүүлээ нийлж ингээд ярилцаж зөвлөддөг. Тэгээд энэ ямар нэгэн санал бодлоо дээд түвшинд хүргийг ер нь ард түмэнд ойлгуулъя гэсэн үгнээс. Тулгамдсан асуудлууд. Тэгээ өнөөдөр дэндүү бид замраагүй болчиход байгаа. Энэ тэмцэл чинь хаос болчиход байна. Тэгээ энэ тэмцлийг ямар нэгэн гарт барих хязгаарлахгүй болвол энэ нөгөө лив одоо нөгөө энэ арабын хавар шиг энэ байдал үүсэхгүй ерөөсөө бий болчиход байгаа байхгүй. Ер нь тесрэхэд бэлэн болчиход байгаа юм байна. Арабын хавар эхлэхэд ерөөсөө түүний сотын нэг ганцхан 8-ачны тэрийг худалдаачныг л шахаж авчихсан зодсноос болол тэр хөвсгөл тесрэл гараа явсан. Айгүй шалтгаан шүү. Бидэнд яг ийм нэг шүдэн зурхад л ингээл нийгмийн эмх замбраагүй байдал дүрс хийтэл асаад бэлэн. Нөгөө ма хэдэн баяж чинь олигарх ч ерөөсөө ингээд бүр баалрах тийм байдал бий болчиход байгаа. Тийм учраас олигархууд ч гэсэн ухаарах хэрэгтэй байхгүй. Бид арчуулах гээд байна. Энэ ойлгох хэрэгтэй шүү. Хөрөнгө хураалах гээд байна. Бүр тэр байтах Монголын улс төрөөс байтах Монгол улсаас арчуулах гээд байна. Тийм учраас ухаалаг байя. Энэ шинчиллийг харж ялс хийя. Ард түмнээ бохимдол байдлаас гаргая, хөрөнгөжүүлье. Тэгээ ажил орлоготой болгоё. Бүгдээрээ чинээлэг болёо гэдэг л шилжихгүй бол бид энэ байдлаар ер нь 4 байтугай жил явахгүй болцоо гэдэг хэлээд төгсгөлдөн. За баярлалаа танд. За төгсгөл нэвтрүүлгээ би энэ Брагийн чимэдгүй чимэд агсны нэг номын хэсгээс хитгэн өгүүлбэр уншиж өгье гэж бодож байна. Энэ бол одоо 2003 онд 100-ны мэдээ сонд 1 сарын 14-нд өгчээсэн ярилцлага нь байна л да. Манай монголчууд чимэдгүйг бол одоо үндсэн хуулийн их баригч загалмаас эцэг гэж ард олноороо хүндэлдэг. Энэ хүндлэл одоо ч гэсэн байгаа. Энд нэг ийм өгүүлбэр байгаа. Дорн дахны эрхцэн систем бол өөр. Үүнийг судалсан хэрэгэлсэн зүйл бараг үгүй. Энэ уламжлалаас тасарсан. Ийм дайлныг улсын загварыг хуулна гэдэг үнэхээр алдаатай. Монголчууд олон орны загвар газрын хүн хүний хэлсэн ярьсныг дагаж хуулж хөгжиж оролцсон. Хөгжих гэж оролцсон. Энэ явуур муутай байна. Үүний оронд олон нийтийн нийтлэг жишг, зам ёсны үндсэн дээр монгол хүн монголоо судал их түүхээ мэд өнгөрсөн одоо ирээдүйг 3-аар харьцуулж үз зал. Ингэж байж өөрийн загварыг гаргаж авнаа гэд. Ингэж бичиж, ингэж ярьж хэлж байсан юм бэ шүү. Манай зарим нэг хуульчид одоо чимдгой бидрэг үндсэн хуулиндаа ерөөсөө гар хөлж болохгүй гэж гэрээсэлсэн гэл зүтгээд байгаа. Тэгээд манай нэвтрүүлгийн дугаар үгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цагтаа эрг уулзлаа. Баяртай. Хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуудал юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад дил нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүх хүн бас нэг хэсэг юм болов гэж одоо би боддоо шүү дээ. 100 грамм авчихсан. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан бүгд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юм а гэж үгт. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ улам муу болт юм бэл. Хинэж таних санжийн баярлалаа. 2 жил болоод ажиллаа өгөх гэж байгаа хүн тэхэн өрсөлдөх. Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. Хидөө. Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай цэнзургүй гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаагүй юм.